баярлуулаад сурцсан энэ тамирчин да. Цэдэн балын цогтгийн амтаар цай цогтлоо. Ойлтыг тооцоосонгүй ээ. Ойлт буруулч. Нормо! Dia gerak perlahan. Ketua pasukan Mongolia melakukan sepakan. Jangkaan Haimi tepat tetapi Энд үсгтэй унагцсан 11 тэхгүй ачхгүй. Үсгтэй унагц. Өдний нэрэг углаа ичхүү яв. За 11 зац устгач. За анда эндээс харагдана. Монгол гараад. Оо арахгүй маань л та. Ойны арсан юм уу та? Дорн зачлаа. Зян гэсэн бол 2018 оны дээд лигийн оны шилдэг хөлбөмбөгчин Норжмагийн зэдэм ирсэн байна. Хаалгач биш хүн хаалган дээр зогсож байгаа. За эндээс ямар дамжуулалт явахыг хамтдаа харцгаая. Киргизийн хамгаалагч нар бүгд яг нэг шумд игнэ зогссон байна. За цэн давшин дамжуулт ороод ирсэн. Тоглолтын 34-р минут Оюун Баатрин мэжид орж тоглолтын тооны харьцааг 1-1 болголоо. Монголын шигшөөгийн 1993 оноос хойш оруулсан 100 дахь гол эрх мөндөд үзэгчтэй 100 голын босхийг Монголын шигшөө инхүүд авлаа. За ямар гоё дамжуулт вэ? Ямар гоё мөргөлт вэ? За сая Киргизийн шигшөөг хамгаалтал маш том алдаа гаргалаа. Цин Даюшин хөл бөмбөг хоёр салааг багт хоошо буцаж эсрэг багийн одоо эсрэг баг буюу одоо Монголын шигшөөгөд овчтойг ингээд хаалхтай ойртох боломжийг өгч